Төв аймгийнхаа хамгийн баруун хурдлын сум Эрдэнэ санд сумд хүрэлцэн ирлээ. Ноолор нүүн маш мага байна. Сүүлдээ ингээд 50,000 боллоо шүү дээ. 7-8 жил харуулж байгаа л аваач төхөр нэг 300,000 болж байгаа. Эрдэнэ санд сум бол мал ачхыг голсон, хөгжүүлсэн. Орой 21 цаг болж байна. За сайн байцгаана уу. Та бүхэнтэй дахин уулзж байгаадаа баяртай байна. Би Улаанбаатар хотоос гараад 220 км засмал замаар дахиад Төв аймгийнхаа хамгийн баруун хурдлын сум Эрдэнэ санд сумд хүрэлцэн ирлээ. За өнөөдөр хаврын хавсрахтай, шорон шурхтай ийм өдөр байна. Замд явж ирэхэд чичээрийн дороотлох их хэмжээгээр бий болсон цөлжилт үүссэн ийм байдал бол ажиглагдж байна. За мөн өмнө нь Эрдэнэ санд сумд хэд хэдэн удаа ирж ажиллаж байхад нэлээд олон асуудлууд шийдлээ. Гарцаа хайсан ийм асуудлууд байсан. Тэгэхээр та бүхэнд өнөөдөр энэ асуудлуудын талаар сурвалжилж таниулъя. Эрдэнэ санд сум Улаанбаатар хотоос 220 орчим км-ийн зайд оршдог. Төв аймгийн хамгийн баруун урд талын сум юм. Өвөр хангай, Булган аймагтай хил залгаа байрлалтай. Монгол орны мал ажих үе, газар тариалан хослон хөгжсөн цөөн сумдын нэг. Баруун бүсийн Босоотын хөлгийн авт замын дагуу байршилтай Эрдэнэ санд сум нь зам харилцаа сайн хөгжсөн, цахилгаан эрчим хүчинд бүрэн холбогдсон, дэд бүтц сайтайгаар онцлог. Сүүлийн жилүүдэд манай улсад тулгарч буй бэлчээрийн доройтол, цөлжилтийн асуудал Эрдэнэ санд суманд шийдлийн хүлээсэн хамгийн том асуудал болоод байгаа юм. Энэ асуудлын хүрээнд Эрдэнэ санд суманд нэг өдөр ажиллаж, нөхцөл байдлыг сурвалжлан, малчит иргэдтэйгээ гарт шийдлийг хайлаа. За би Төв аймгийн Эрдэнэ санд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Шарав Жамцын өрөөнд хүрэлцэн ирлээ. За та сайхан хаварч байна уу? Сайхан хаварч байна. Та бүхэн дахин сайхан хаварч байна уу? Сайхан байна. За ингээд бид хэд өнөөдөр Эрдэнэ санд сумтай за сумд байгаа асуудалтай танилцахаар хүрэлцэн ирлээ. За ингээд та сумынхын талаар биднэрт товч танилцуулахгүй юу? За Төв аймгийн Эрдэнэ санд сум 1923 онд байгуулагдсан. Энэ жилийн байдлаар хүн амын хувьд 4,492 хүн амтай, мал сүргийн хувьд 440,000 толгой малтай, газар тариаланд ашигладаг 21,000 эргэлтийн толгойтай, Төв аймагт төдөвгүй улсдаа томоохон тооцогддог ийм сум аа. Манай сум хуучин нийгмийн үед бол 180,000 толгой, хонин толгой шилжүүлснээр ийм мал 4 цагийн эргэлтэнд одоо эдээш нь нутгах юм боломжтой нутгаа гэж үздэг байсан юм билээ. Одооны байдлаар бол одоо 440,000 толгой малдаар нэмээд 5 аймгийн 50,000 толгой мал одооны байд отроор ирээд байна. Ингээд яг хамар багт бол эдэж хаяа багт бол уудаг монгол заншлаараа бид хүн өвлийг үнтэй сайхан өнгөрөөгд одоо хавртай зулгаад явж байна. Тэг гэвч одоо үний нутгаас ирсэн малчтд бол маань өөрийн малчтын өвлжөө бууцсан дээр нутаглах жишээтэй гэцүү байна. За хаваржилт ер нь энэ жил ямар болж байна? Өвлийн хувьд бол өнтөө сайхан байсан. Хаваржилтын хаврын хувьд бол одоо хавсраг нүдсэн одоо хүндрэл бэрхшээл үүсгэд бэлэн болсон байна. Сая бид нар бас замд ингээд явж яваад ирэхэд нилээн тийм шорон шурхтай. За тэгээд бас цөлжилт нэлээн болсон юм харагдаж байна. Тэгэхээр энэ тал дээр та бас бодит байдал ямар байгаа талаар хэлж өгнө. За цөлжилт бол ихээхэн нэрмж байна манай нутгийг. За тэгээд тэрний дээр одоо үлийн цагаан хатна гэдэг бол одоо бас нилээд их үржиж одоо үлийн цагаан хатнтай сум орн нутгаас аймагаас одоо бид хүн тодорхой үе шаттай арга хэмжээ авч ажиллаж байна. Одоо аймгийн хөрөнгө оруулалтаар 8 сая төгрөгөөр одоо охтны устгалт хийгээд дуусах шатндаа орж байна. Дараа нь сумын орнотын хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар 7 сая төгрөгөөр одоо бид нэр охтны устгах ажлыг дахин цохон байгуулнаа. Хэр үр дүн гарч байна? Тодорхой хэмжээний үр дүн гарцгаа гэж үзэж байгаа боловч одоо байгалийн энэ одоо давагдшгүй их хүчин зүйлийг бол одоо гараар механик аргаар устгаж барна гэдэг бол одоо бас сэтгэл багтахгүй байгаа хэлхэн зүйтэй байхаа гэж ойлгож байна. За ер нь энэ Эрдэнэ санд сумын одоо цаашдын хөгжлийг та ер нь юу гэж харж байгаа вэ? Эрдэнэ санд сум бол дээр үеэс эхлээд одоо мал ачхыг голсон хөгжүүлсэн одоо манай
сумчин 140-д мянгат малчинтай. Ийм одоо мал аж ахуйн томоохон сум учраас Эрдэнэ сант сумын хөгжлийн чиглэл нь бол одоо мал аж ахуйтай холбогдсон. Мал аж ахуйн түшгэлсэн үйлдвэрлэлийг хөгжүүлж ээж Эрдэнэ сант сумын хөгжил өөр шатнд гарна гэж харж байгаа. Дээр үеэсээ мал аж ахуйг голлон хөгжүүлэн ирсэн Эрдэнэ сант сум Төв аймгийн хэмжээнд 2019 онд хамгийн их буюу 440,500 толгой мал тооцоолсон байна. Мөн 1000-аас дээш малтай өрхийн тоо 131-т хүрч аймагтаа тэргүүлжээ. Малын тоо толгой өссөн боловч хязгаарлагдмал байгалийн нөөц болох бэлчээрийн талбай, өвс ургамлын гарц улам муудаж, бэлчээрийн даац хэтрэх нөхцөл байдал энэ суманд үүсээд байгаа юм. Эрдэнэ сант сумын нутагт ажиллаж байна. Эрдэнэ сант сумын 4-р агийн нутаг Бичгтийн гол гэдэг газар хүрэлцэн ирлээ. Тарган сайхан аварж байна уу? Аа сайхан аварж байна. Та сайхан аварж байна уу? Сайхан байна. За өөрийгөө танилцуулахгүй юу? За би Эрдэнэ Төв аймгийн Эрдэнэ сант сумын 4-р агийн малчин Лавгсрынгийн молор бол гэдэг хүн баа. За энэ жил одоо эд мал эд төлж явах шиг байна тийм ээ. Хэр явж байна дэрн? Аа төл одоогийн байдлаар нэг 80% тал явж байна да. Хонь ямаа ялгаагүй. Тийм ер нь ялгаагүй л. За ямаага самсан байгаа ёо. Ямаага ер нь совай голцоогийн самын жил байгаа. Малын жилб ер нь ямар шүү байна? Энэ жилийн хувьд бол ер нь жоохон таарах хол байна. Энэ жил жоохон таарах. За тэгээд өвөл хэр болов энэ жил хаваржаа ер нь ямар шүү байна таны бодлоор? Миний бодлоор өвөл бол цагаагаар хавд бол их сайхан болсон. Шуургац багтай. Их сайхан болсон. Тэгээд яг ерөнхийдөө өвс ургамлын гашигдалтай болохоор отор нүүдэл ихтэй. Тэр байна. Хэр олон нүв? Миний хувьд та нэг 7-8 л нүчээд байна. Ерөнхийдөө нэг 12 сараас хөхгүүлэл нүсээр байгаа л. Тэгэл одоо аргалж 8 дахь нь болж гэнүү тэгээд энэ буучаал яаж гэнэ. За энэ олон нүүж байгаа шалтгаан бол тодорхой тийм ээ. Бэлчээрийн хомсдол үссэн, бэлчээр бас нэлээд цөлжих юм хандлагатай болсон бай тийм ээ. Тий, ерөөсөө л бэлчээрийн хомсдол ерөөсөө энэ мал их болсноос л шалтгаалж байна. Ерөөсөө туурайн зууд дээрөөсөө цөлжилт явагдаж байгаа чинь тоо толгой ногссон. Тэрнтэй л албатай болж л энэ цөлжилт явагдаж байгаа болол гэж бодож байгаа. Ярн энэс яаж гарвал дээр гэж бодож байна малчин хүний хувьд. За миний л өөрийн хувь бодлоор бол ерөнхийдөө энэ малыг нэг тодорхой хэмжээнд тоо барих. Тэгээ одоо энэ зах зээлийн төвхөөд одоо мал бахыг яаж нийлүүлдгийг боломжтой тэг бөхцлөөр нь хангалттай сайхан нийлүүлэх тийм боломж гарцыг л болох шаарлагтай байна. Ер нь бол товчхондоо хэлэхэд энэ малчтын орлогыг л сайн болгох юм шаардлага байна тийм ээ. Энэ малыг одоо хүн малчин хүн бол одоо ер нь доотлон 500-аас 1000 мал тавиж ижил нэг амьдрах шишгт үрж байгаа юм. Аа тэгэхээр миний бодлоор бол нэг 200-аас 300 малтай хүн сайхан амьдрах болоод байвал хүн заавал тэгж 500 мал 1000 мал ус өгөхөд өөрийнхөө тэр олон мал маллах тийм хүч хөдөлмөр зарцуулах шаардлагагүй байгаа тоххой. Гол нь хүн сайхан хүнтэй хүнээс тутахгүй амьдрахын тулд 500 мал 1000 мал гэдэг шин төлөө зүтгэж өрөөхтүүдээ бас нэг утсуу нартай олонтой байхын тулд мал идэж малж байгаа юм. Тэгээд нэг 200-300 малтай бас бэлчээрийн сүлжтэй өгч байгаа нэг гайгүй байлгыг л цөөхөн болгох гэхээр нэг сайн хөрөхгүй. Орлого нь хөрөхгүй. Тэгээ одоо тэр сайн өгсхааны мал ине тэр гэдэг чинь одоо төгөөмөл тийм сайн нийлүүлж чадахгүй. Бид нарт бас хүн болцоо нь бас таарах болоод байгаа байхгүй юу? Энэ махны үн харьцангуй доогуур байна тийм ээ. Дээрээс нь нэхий арь шир бол үн багтай. За мөн одоо малчтын одоо гол орлого болдог ноолуур маань бас энэ жил үн багтай байна шүү дээ. Тэгэхээр төр засгийн зүгээс энэ малчтынхаа одоо бэлтгээд одоо бэлдээд гаргаж авч байгаа түүхий бүтээгдэхүүнийг борлуулж боловсруулах тал дээр нэлээ анхаарал шиг санагдаж байна. Тэглгүй яхав одоо энэ сум орн нутагт ч юм уу ер нь заавал улс хилтгөө жижиг тийм баг түүхэд боловсруулах одоо арь шир боловсруулах гэдэг юм одоо сум орн нутагта махны жижиг тийм үйлдвэрлэл бас тиймэрхүү нийлүүлээд улстай хот руугаа тийм нийлүүлдэг тэндээсээ бүр цаашлаад гадаад руу нийлүүлдэг юм тийм байж болохоор заавал төвлөрсөн Улаанбаатар руу гэхээр дунд нь дандаа нэг тийм дамжлагтай болчдөг. Чэнжүүд орж ирдэг. Балчин бид нар бол шууд өөрснөө нэг цаг зав одоо мал маллагын хүнаас шалтгаалаад байнга хот руу үйлдвэр тавьж тушаашаад дгүй тэгэл чэнжээр дамжуулж өгдөг тийм болчиход байгаа юм.
гэхээр хадлан тэжээлийн хувьд ер нь яаж авч байна? Энэ одоо бэлчээр ийм хамс байгаа үед чинь бид нар дан одоо бэлчээрийн өвс бэлчээрээр мал амлах боломжгүй, заавал тэжээх шаардлага үүсэж байна, өвс тавьж өгөх шаардлага үүсэж байна тийм ээ. Тэгэхээр энэ асуудлыг яаж зохицуулж байна? За энийг бол одоо ерөөсө гар тэжээл авна гэдэг бол ер нь энэ цөлжилт ийм үед бол ер нь хамс олчихж байгаа. Ерөнхийдөө заавал бэлэн боодсон боодлын өвс. Тэгээд одоо энэ тариалын юу яхаар солом шар солон хэмжээгээр бэлдэж авч байна. Тэгээд хэвэг одоо ерөнхийдөө л бэлдсэн тийм бэлдсэн тэжээлэр л их яж юм да. Тэжээлийн үн ер нь өндөр байх шиг байна. Тэгэхээр өвс тийм ээ ногоон боосон ногоон тэжээл за хэвэг энтер бүгдээрээ л үн ер нь нэлээ өндөр байна гэж малчт маань ярьж байна. Хамгийн сүүлд ер нь өвс хідээр ав уу ер нь тэжээл хэвэг ер нь ямар үн аншаар ав уу? Хамгийн сүүлд одоо 14,000-аар л нэг шууд хэвэг авж байгаа. Өвсийг бол 12,000-аар тэгэл бас л яхаар 13-4 л болчиход исэн. Тэгжэл авсалтаа сүүл. Тийм үгүй л юм. Тэгэхээр энэ бас түрүү таны хэлсэн энэ жижиг аврын бас боловсруулах үйлдвэрээс гадна энэ мал тэртетэргүү тижэл шаардж байгаа. Тижээх нь зайлшгүй болсон энэ цаг үед бас тижээлийн үйлдвэр байвал ямар байх вэ? Эрдэнэ сантын хувьд бол бас хувьчин тижээлийн аж ахуй байсан шүү дээ, тийм ээ. Тий, тэрийг бас би бас бодตгий бас сум орон нутгаар энэ бас тариалантай юм газар чаа тижээлэн гэсэн бас өөрийн үйлдвэр байвал их боломжтой зүгээр юм уу? Санаа оноог ин гаргаад ингээд сум орон нутгаа цаанасаа улсаасаа дэмжиэд тэрийг их хөгжүүлээ цааш нь дэлгэрүүлэх зүгээр л юм шиг санагддаг. Хамгийн одоо сүулт хизээ мах борлуулав. Ер нь ямар үн аимшаар яаж борлуулж байна? За хамгийн сүулт би нэг 7 өхрийн мах готод авч өгсөн. 12 сарын сүүлээр нэг сарын мах заарал. Тэгэхэд нэг 6200 6500 л гсэн. Тий, энэчнээс явхад бол надад хүмүүс ярьж байгаа нэг 7000 та, 7800 та байна гэсэн. Тэгээд яг өөрөө авчихэл өхөр яг нөгөө үйлдвэрт нийлүүлж чадахгүй чанжууд өгдөг. Чанжууд нь янз бүрийн шалтак тоош мяалдаг. Тий, нэг чанж үзүүлэхээр мяалаа явуулаад дараагийн чанж тавьж өгөхөр болдог. Тэгээл ерөөсөө махны үнчин газар дээр хэд иргэд нуглараа буугаад явчихдаг. Ийм л юмыг л зохицуулж одоо шууд үйлдвэрт одоо тэр нэг ханш тогтсон махыг бол нэг ханшаар нь авдаг баймаар. Тэгэхгүй тэр газар дээр нь хэд мяалаад одоо миний бодлоор одоо 7 өхөр миний за нэг хамгийн дээд нь 7-8 жил хариулсан гүцээр өхрийн мах байсан. 7-8 жил хариулж хариулж байгаа л аваач төхөр нэг сая 300-400 мянга болж байгаа юм. Нэг өхрийг. Тэгэхээр 9 өхрийг ч одоо бас их хөдөлмөрөөр хариулсан байтал 7-8. Судалгааны байгууллагуудын гаргасан бэлчээр ашиглалтын индекс үзүүлэлтээр хамгийн их даац хэтрэлттэй сумдад Эрдэнэ сант сумтай хил залгаа Булган аймгийн Аршаант, Өвөрхангай аймгийн Бүрд сум орж байгаа. Түүнчлэн сүүлийн жилүүдэд үүссэн зуншлаг үйлчлэлтийн байдалтай холбоотойгоор Зэрэгэлдээ аймгийн Гэлтгүй, Зэрэгэлдээ сумын малчит нь Эрдэнэ сант сумд отороор ирэх болжээ. Тухайлбал өнөө жилийн хувьд тус сумд 5 аймаг Зэрэгэлдээ сумдынх нь 50 гаруй мянган толгой мал үйлчлэл байгаа ажээ. Бид Дэлгэр хаан сумаас отороор ирж тус аймгийн 4-р багийн нутагт эхнэр хүүгийн хамт үйлчлж хаваржж буй малчин Батжаргалгуутай ярилцлаа. За сайн байна уу та? Сайн байна уу. За сайхан аварж байна уу? Сайхан аварж байна, сайхан аварж байна. За мал хэд төлж байгаа юм байна тийм ээ? Энэ жил төл хэр авч байна? Төл яах вэ? Айгүй дэ. За мал хэр жилвэртэй төлж байна? Мал жоох энэ жил таарахан байгаа. Жилд муу төлж байна. За танай хаанхын айл уу? Дэлгэр хааны 3-р айлаа. За энэ жил бас Дэлгэр хаан зуншлаг намаржаа тааруу тийм ээ? Өвс ногоо муутай отороор ирчихэд байна уу? Энэ дэр зөвлж дотроор одоо аварж чинь. Энэ бэлчээрийн даац цөлжилт Дэлгэр хаан дэр нь ямар шоу байна вэ? Тэр цөлжилт бүр нэлэг гэдэг зөлдсөн. Өлийн цагаан хотны үндэс үүсэх болсон. Тэрээс жороогоор өрийм байхгүй. Ер нь бүр бол энэ нөгөө үндэс бүр байхгүй гэж яриад байгаа тийм ээ. Тэгэхээр огт нь идэцсэн. Бороо орсон дахид сэрэх нь муутай болж байгаа гэж ингэж ярьж байгаа. Муутай болно аа. Тийм ба. 2-3 жил дэм гарах ч үгүй. Энэ ямаа ер нь ямаагаас хамсан уу? Ноолоор хэр авж байна? Ямаагаас хамнаагүй тар муутай турнхгүй гэд. Ноолоор таарвал үед гэсэн шүү дээ. 50,000 юм. Хамсаа илүүд нь 50 хэрэглэв л гэж. Нөгөө 100,000-аар ноолоор авна гэдсэн тэр ер нь юу болсон бэ? Тэр мэдэхгүй одоо ер дулдсан байна. Дулдсан. Дулдсан байна. 100-аас дээш л гэж ирсэн юм бол.
Энэ бэлчээр юмаа ер нь хэдүүлээ яаж сэргээж авах уу? Та энэ тал дээр ямар бодол санаатай байна? Би одоо энэ хогт нь устдах устдах юм байдаг юм уу? Одоо энэ хогт нь ч манайхаас яваад энэ дөрөв энэ цантын нутгаар орж ирэх бас байхгүй л шүү дээ. Хогтны устгал устгал хийдэг юм дээхэн л байсан л одоо тийм байхан байсан юм. Итгэхгүй болоод байна. Малын тоо толгой ер нь тал дээр та ер нь юу гэж бодож байгаа? Малын тоодлого их олны хэрэггүй юм шиг байна. Би бас нэг 1000 гат малч юм уу? Ер нь олны хүн хүч муутай юм. Энэ бэлчээрийн даац мацас гэдэг нь 500 л юм шиг. Энэ чинэлэг малчин гэж хөтөлбөрийн талаар та ер нь дуулсан уу? Сайн зоргоор сонссон. Аха. Тэр юм судалж байгаа. Судалж байгаа. Нэг малаас авах ашиг шимийг дээшлүүлэх гэсэн ийм утгатай. Тэгэхээр энэ ер нь хэр зөв гэж бодож байна? Тэр юм би харин зөв зүгээр юм уу гэж бодож байна. Тийм дээ. Тийм. Малын тоодлогын зөв. Тэр сайн чанарын мусхны үрдлийг зарчиж байна тийм. Тэлийн ер тийм ер нь бол хавар төлөвлөсөн одоо малаа намарна хурга борлуулах. Өөрөөр хэлбэл эр хурга борлуулад эм хурганаасаа тэр нөхөх үндсэн сүргүүргөө нөхөх эм хурга авч үлдээд бусдын одоо мах болгоод борлуулчихж байгаа. Тийм байх, борлуулчдаг. Их өндөр хэлддэг гэж байна шүү дээ. Давжаар үрдэг тийм. Хурганы мах намар хаврын гасурах тэгж ирэх. Тий, тэгээд тэр чинь одоо борлуулчаар өвөл өвөлч малын тоо толгой цөөхөн хүн гүч хөдлөмрөндөөч амьдлттэй дээрэс нь энэ бэлчээрч гисэн гамтай авах тийм үү? Тийм. Тэглгүй явах тийм. Тийм ашигтай л ээ. Одоо энэ говь сүрэн сүмбэр аймгээс эхлээд л тэр явагдаад яваад байгаа шиг байна тийм үү? Малын тоо толгой өсөж буй нь малын үндсэн идэвч тэжээл болох өвс урмлын шимт байдалд сөргөр нөлөөлдөг. Байглаас авах ёстой зохих шимт тэжээл авч чадаагүй мал өвчлөх тохиолдол нилээдгүй бий. Хүн амын хүнсний хэрэгцээний гол бүтээгдэхүүн болох мах махан бүтээгдэхүүнийг манай малчид зах зээлд нийлүүлдэг. Тэгвэл эрүүл чанарын шаардлага хангасан малын махыг хэрэглэгчдэд нийлүүлэхэд сумын малын эмч, мал эмнэлгийн үүрэг оролцоо ихээхэн бий. За би Эрдэнэ сан цумын эм аршаан хувийн мал эмнэлгийн эмч хамт сурнтай уулзж байна. За энэ хавар малчтад одоо эмийн эмнэлгийн үйлчлэгээ үзүүлээд явж байгаа. Тэгэхээр яг ямар ямар үйлчлэгээ үзүүлээд явж байна вэ? За манай сумын хувьд бол одоо мал төлөлт бол яг тэн хагастай ороо явж байна. Тийм учраас одоо хаврын мал эмнэлгийн урьдчилан сэргийлэх тарилгын арга хэмжээ явагдаж байна. Мөн парзитаас урьдчилан сэргийлэх уу эмчлэх үйлчлэгээ малчтад хүргэе явж байна. За мал эмнэлгийн хувьд ялангуяа сумын мал эмнэлгийн хувьд тулгамж байгаа ер нь ямар асуудлууд байгаа вэ? Сумын мал эмнэлгийн хувьд бол одоо малын эмч бол малын тоондоо бол харьцангуй хөрөлцөө муутай байгаа. Өөрөөр хэлбэл олон мал эмчд нэг мал эмчд нэг гэж байна гэсэн үг тийм үү? Нэг малын эмчд бол маш олон мал яаж байгаа. Манай сумын хувьд бол улсад одоо малынхаа тоогоор их дээгүүр ордог 400 гаруй мянган малтай. Тэгэхдээ би одоо угалтын ганцхан баг хариуцдаг гэхэд 158 мянган мал нэг малын эмчд бол үнэхээр ахтсан тоо байгаа. Тийм учраас одоо малын эмчнэрийг бол улсаас бодлоготойгоор бэлдэж боловсон хүчний асуудал дээр анхаарахгүй бол одоо мал эмнэлгийн эрүүл мэндийн асуудал ярихад бол хэцүү болж байна гэж би мэрэгчлэлтэй хүний хувьд бол бодчиход байна. Тий, ер нь малын эмч, малын зоотехникүүдийн дундаж нас нэлээ өндөр байгаа гэсэн. Тэгэхээр энэ байдал бас Эрдэнэ сантад байгаа юм байна, тийм ээ. Манай Эрдэнэ сантын хувьд 5 багтай 5 малын эмч ажилладаг. Тэгэхэд одоо би бол тэтгэврийн насанд өгч байна. Надтай нийлээд тэгэхэд 4 тэтгэврийн хүн ажиллах болоод байгаа. Тийм учраас бол энэ бодлогоор дэмжиж малын эмчнэрийг бэлтгэхгүй бол ер нь малын эрүүл мэндийн асуудлыг ярихад хэцүү болох нэ л гэж хараад байгаа. Малын эм тарианы хувьд нөхцөл байдал ямар шүү? Дутагдж байгаа эм тариа байгаа юм. За дээр үеийг бодох юм бол малын эм тариа бол маш өргөнөөр орж ирж байгаа. Гэхдээ бас улсаас зарим нэг эмийн бодис, зарим нэг үйлчлэгэн дээр анхаарахгүй бол бас дутагдж байгаа юм байна. Тал хэрийн бүсэд бол болчин цайхан өвчнөр төл мал бол толгой дараалан шуха өвчлж байна. Тэгээ энэнд хэрэгэлдэг эм бэлдэмлийг Монголын төрийн бас байгууллага оруулж ветнетийн байгууллага оруулж ирдэг байсан. Тэгээ энэ байгууллага одоо энэ жил оруулж ирэхгүй болсноос болоод СЛЭ гэх эмийн бэлдмэл бол ерөөсөн Монголын хэмжээнд одоо дасарчаад олдохгүй байна.
одоо жишээ нь манай малчид бол ерөөсө орлууд юугаар ч орлуулж чадахгүй ингээд төл малын хорогдол нэлээд гарч байгаа тохиолдол гарч байна. Энэ сүүлийн үед энэ бэлчээрийн дороотол талхалт ихтэй их болсонтой холбогдуулаад энэ хөрснөөс ургамлаас авж байгаа шим тижэл эрдэс бодисын дутагдал их байна гэж ойлгож болох уу? Яг тийм. Эрдэс бодисоо бол ерөөсө хөрснөөс нөхөж чадахгүй байгаа. Сэлийн ээг бол ихэн хөрснөөс нөхөд ихээсээ нөхөж гарах хэвээр. Ихийн 45 хоногийн өмнө тарих хэвээр байдаг. Тэгэхээр эм тарианы хомсдолтой учраас их болгоныг тарьж чадаагүй зөвлөн дутагдалтай хараад байгаа. За, гарапакт вакцин хизээ хизээ хийгдэхээр байна. Ер нь бас малд энэ вакцинуудыг цаг тухайд нь хийж чадж байгаа юу? За, Монгол улсын бол вакцины ганцхан үйлдвэрт үйлдвэрлэж байгаа. Тийм учраас бол зарим төрлийн бас шаардлагатай вакцин дутагдах тохиолдол гарж байгаа. Дотрийн халдварт ордлогын вакцин бол сумдуудад маш бага ирж байгаа. Тэгээ одоо бол малын дархлаас уларсан хөрснөөс одоо шимт бодис, эрдэс бодис витаминээ нөхөж чадахгүй байгаа учраас мал бол маш ихээр ургамлын ордлогоор хордож байна. Манай сумын хувьд бол 158,000 мал гэхэд 6,800 хонд вакцин ирж байгаа. 158,000 манай мал байлаа гэж бодоход тэрний 130 хэдэн хонь байгаа байхгүй юу. Тэгэхэд л одоо тэрэнд 6,800 гэдэг бол мал энэ та өссөн 6 айлын мал хүрхгүй ийм вакцин ирж байгаа. Тэгээ энэ дээр одоо улсаас анхаарч ажиллахгүй бол ургамлын хордлогоор бол маш их. Одоо ингээд ургамал амсаал хордож байгаа. Тэгээ хордож байгаа. Тийм учраас бас малын хорогдол ялангуяа ийм мал ихээр хүч төл их үнжирх ийм тохиолдол гараад байгаа. За, та бол малын эмчүүн, тэгээд багийнхаа малчтаар ингээд явж байхад энэ бэлчээр хомсдож байна тийм ээ. А дээрэс нь малын тоотлогоо нэлээд гүссэн байгаа. Тэгэхээр ер нь цаашдаа бид хэд ер нь яах вэ? Ямар одоо гарц гаргалгыг малчид ярьж байна? Би одоо малчны хотод өглөө босоод зогсож байгаа хүний хувьд анзаарч яхад бол төрөөс энэ мал малчтын орлогыг нэмэгдүүлэх тал дээр анхаарч ажиллавал малчид энэ тооны хойноос биш чанарын хойноос хөөцөлдөг тал руугаа явах болов гэж боддог. Төрөөс жишээ нь ноос ноолуур түүхэд арьс шир бүхэл одоо малаас гарч байгаа бүх юм ин анхаарат өгөх юм бол малчид одоо энэ олон малтай ингэж зовж энэ ган гачиг зууд зурхан бэлчээр ургамлын гавчаад байгаа цагт бол бас чанарлуу анхаарах болов гэж мэрэгжлийн хүний хувьд бол тэгж л дотор боддог. 2019 оны байдлаар Монгол улсад 233,200 малтай өрхийн 285,000 малчин амьдарч байгаа гэсэн статистик тоо баримт байна. Харин эдгээр малчдын 40% нь арилжааны банкудад зээлтэй ажээ. Малчид маань жилдээ 2 удаа бүрэн орлого олох боломж бүрддэг. Түүний нэг нь хаврын ноолуурын үе юм. Энэ жилийн хувьд засгийн газраас килограмм ноолуурыг 100,000 төгрөгөөр авхаа зарласан. Гэтэл энэ үнэ бодит байдал дээр нэг дахин бага байна. Эрдэнэ санд сумын хувьд жилдээ 60 тонн ноолуур бэлтгэдэг гин. Гэтэл өнөөдрийн байдлаар малчтын ноолуур тушаалтын байдал хангалтгүй байгаа бөгөөд үнэн улам буурсан үзүүлэлттэй байгаа ч бид өндөр санд хоршоонд ноолуураа тушаахаар ирсэн зарим малчидтай уулзлаа. За, сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Хаврчаа тавтай байна уу? Тавтай байна. За, айл багаас явж байгаа юулаа? Төв аймгийн Эрдэнэ сантын 4-р багаас. За, таны алдар? Уран чимэг гэдэг юм байна. За, ноолуураа тушаах гэж явж байна уу? Тийм байна. За, энэ жилийн хувьд ноолуурын үнэ маш бага байна шүү дээ, тийм ээ? Тэгэхээр энэ одоо та бүхний яг амьдрал дээр яаж тусгаар байна? Ноолуурын үнэ энэ бага байгаа гэдгийг явдлыг юу гэж бодож байна? Харин энэ ноолуурын үнэ маш бага байна. 100 мянгаар өгнө гарна гэдэг хэлсэн баггүй юу? 100-аас доошгүй. Яг 100 мянгаар авна гэдэг хэлсэн чи одоо ингээд 100 мянга байхдаа 50 мянган төгрөг болчоод бид ич одоо ингээд юу гэж чадахгүй банкны мөнгө төгрөг гэл оюутан хүүхдийн төлбөр мөнгө гэдэг ингээд хөрөлцөхгүй. Маш хэцүү байна. Одоо ингээд банкны мөнгө төгрөг болчих гээд ингээд ноолуур авчирч өгөхгүй нэг авчирч өгөөд ингээд зогсож чинь хөхгүй зогсож чинь 50,000 хэдийн 50,000-аар хөхгүй зогсож чинь. Манай энэ Эрдэнэ сант нь 70,000-тай байсан шүү дээ. Тий. Тэгээд сүулдэ ингээд 50,000 боллоо шүү дээ одоо тэгээд. Тэгээд тэр уурчлага мөржлага гэдэг нь ямар учиртай уурчлага болгом болгоно гэдэг нь үний юм уу бодлоо юм уу? За, ер нь бол яг хав энэ зүүн аймагуудын юу гэсэн үг яг аа дансараа ингээд ноосны нөгөө урамшуул шиг явах юм уу? Юу зайл айлтлаас тушаас ноолуураа шууд ингээд уурчлага олох юм уу?
одоо яг тэрийг ач гэсэн бас эцэлж шийдээгүй, ямар нэгэн одоо ямар арга хэмжээ авах байгаа шийдэж чадахгүй байгаад байгаа шүү. За сайн байна. Сайн байна. За ямаага самнаа дууссан уу? Арай л дуусаагүй байна. За ир ямаануудаа борлонгоо самнаад байна. Одоо борлондоо орж байна. Ноолорын гарц ямар шүү байна энэ жил? Аа яах байгаагүй. За одоо тэгээд ноолорын үн ханштай холбоотой их асуудал үүсээд байгаа тийм ээ. Энэ талаар та өөрийн бодлоо хэлэхгүй юу? Гэхдээ одоо тэгээд ноолор хань шинжилч одоо 50,000 олчоод малчд их хэцүү байна шүү дээ. Үр зээлтэй бол суучин үр ширэнд нь мөнгө төгрөг нь хүрлцэхгүй. Банкны зээл байна. Тэгэл амх хүмүүс төхөртэй тэгээд зарим суучин их л байна шүү дээ. Одоо тэгээд ер нь цаашдаа ноолороо яая гэж бодож байна. Мэдхгүй одоо ямар ч байсан тэгэл хэд хоног харж байгаа тэгэл болохгүй л одоо тушаахыг л бодож шүү дээ. Тэгш яах вэ? Энээс доош унцул тэгэл хэцүү тэр шүү дээ. Харин тэ харцнаад байгаа шалтгаан нь юу вэ? Өсөж магадгүй л гэж гордлтой шүү дээ ерөөсөө. Засгийн газраас ноолорын үнийг килограмм тутамд нь 100,000 төгрөөс буулгахгүй гэсэн ийм одоо мэдээллийг иргэд рүүгээ тараасан тийм ээ. Тэгээ энэ бодит байдал дээр бол нэг дахин одоо унцчихад шүү дээ. 100,000 гэж ярьсан 50,000 байна. Тэгэхээр энийг ер нь төр засагтаа дайж хэлэх үг юу вэ? Гэхдээ одоо энэ малчтаа бодож одоо хэлсэн амандаа 100,000 даавал одоо нэр малчт нэр хэрэгтэй л биш үү нэрээ? Манай малчт маань жилдээ нэг хоёр хуудаал том орлого ордог тийм нэг нь ноолор нэг нь намар одоо махаар. Тэгэхээр энэ өшөө танаа хавийн айлууд ер нь юу ярьж байна? Гэхдээ одоо ноолор ямаага самдсан ноолор хадгалаа л байгаад шүү дээ. Тэгээл ноолор өгж байгаа айл ер нь алуу ганц нэг хил ноолор авчиж бензин тосол хийж өгнө шүү юм алга шүү дээ. Тэгээ энэ хоршооныхонтой бид хэд бас сая уулзлаа л да. Тэгсэн эднийх үйлдвэрүүдтэй одоо багахан хэмжээний гэрээ хийсэн гэж байна. Тэгээ бас маш олон ангилж авна гэж байна. За тэгээ өшөө ноолорыг одоо дөрвөн зэрэг болгож авна. За дээтлийн үн 85, 65, 45 энэ төр гэл ийм яриа төдий зүйлүүд л яваад байгаа юм байна. Тэгэхээр энэ асуудлыг хурдан шийдэгдээсэ гэж малчт маань өсөж байгаа бох тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Одоо тэр улаан сайд мэд яриадсэн тэднэр шиг тэтрийг одоо юу яагаад 100,000 даавал нэр эргэл байж тээ тэрийг бушхан шийдвэрээр гаргаад ингээд нэг тийшээ шийдвэрээр гаргах чуул бас малчт ноол ноол руу өгч басна чигдэрмээр байж тээ. Төв аймгийнхаа хамгийн баруун уртлын сум Эрдэнэ сант сумд хүрэлцэн ирлээ. Ноолор нүүн маш мага байна. Сүүлдээ ингээд 50,000 боллоо шүү дээ. 7-8 жил харуулж харуулж байгаа л авиач төхөр нэг сая 300,000 болж байгаа. Эрдэнэ сант сум бол мал ачхыг голсон, хөгжүүлсэн. Орой 21 цаг болж байна. Төв аймаг Монгол орны газар тарэлэнгийн томоохон бүсэд тооцогддог. Тухайлбал Эрдэнэ сант сумынхан 1970-аад оноос хойш мал аж ахуйтайгаа зэрэгцүүлэн газар тарэлэнг хөгжүүлэх бодлого баримтлж ирсэн байна. Одоогийн байдлаар хуучин дижилийн аж ахуйн зориултаар ашиглаж байсан 20 гаруй мянган га талбайд 10 гаруй аж ахуй нэгж тарэлэн эрхэлж байна. За Эрдэнэ сант сум бол дижилийн аж ахуй байсан тийм ээ. Дижилийн тарамт тарддаг байсан. Тэгээ одоо бас энэ жил нийт эргэлтийн 20 гаруй мянган га талбайтай. Тэгээд энэ жилийн тариалт эхлэх гэж байна. Яг одоо ямар ажил хийгдэж байна? Оо сая хор цацалтанд яваад ирлээ. Охтны хор уу? За энэ жил чиг хэр байх шүү гэн. Чигний хаалта хийсэн үү? Аутахгүй гарна. Чиг гайгүй. Өнгөрсөн жил өнгөрсөн намар хэр ургац авсан? Өнгөрсөн намар сая ургац авсан. Гаагаас хэдийг авав? Гаагаас 20 центр авсан баг шүү. Энэ жил хэдэн гад тариалт хийх үү? 740. Улаанбаатарга танах хаанд шааж байгаа? Улаанбаатар. А ямар гурлын өдөр төшөө? Улаанбаатар гурил. Цөлжилт эрчимтэй явагдаж буй бүс нутагт цөлжилтийг сааруулах хамгийн оновчтой арга нь мод ургамал тарих явдал юм. Эрдэнэ сантчууд байгаль дэлхийгээ хайрлан мод ургамал тарих, тордох ажлыг сүүлийн жилүүдэд эрчимтэй хийж байгаа юм байна. Мод тариалах арчлах аргыг биеэр үлгэрлэж байгаа малчин гомбочргоо хашаандаа олон төрлийн мод тарьж арчилж мөн арга туршлага сумынхан иргэдэд хуваалцаж байгааг нь. За ингээд би өнөөдөр Эрдэнэ сант сумд ажиллаж явах хугацаанд Эрдэнэ сант сумын малчин гомбочрахтаа уулзаад зогсож байна. Гомбочрах хүмүүс мал малхаас гадна бас сумын төвийнхөө хашаанд ийм олон төрлийн мод тарьж ургуулдаг юм байна. За сайхан аварж байна уу та? Сайхан аварж байна. Та нар сайхан аварж байна уу? Оо сайхан байна. Уцгаж байна уу? Сайхан сайхан. За та энэ хизээнээс ийм одоо мод тариу цөлжилт явагдаад байгаа энэ үед бас энэ
Эрдэнэ санд цуман дээр ийм сайхан гацуур энэ төр тарьсан байна. Энэ талаараа та нэг ярихгүй юу? 1969 оноос энэ Эрдэнэ санд хурч ирээд энэ тижээл үйлдвэр дотор 108 мод, 91 200 од мод тарьдсан чинь гай болоод яг 108 нь 10 потенциал бүдүү урахгүй юу? Тэгсэн чи аймгийн нам хороноос одоо тэр үе хэлмэгд үйлдэл хийгээд намайг эрэхний тоогоор одоо мод тарьсан байт. Чи ерөөсөн шашин гэхдээ олон мал залтай чи ерөөсөн хувийн сонирхолтой. Тэгэд ингэж байлаа. За мал бол сайхан байна өсч байна гэтэл дэлхийг сольжүүлэхэд би нэмэр ханд өгччээ. Тийм учраас би яад нүглээ намжлах гэж бодсон чинь алга дарам газар ч гэсэн мод тарийгээд энэ том гашааг аваад 20-од нэр төрлийн мод 10 жилийн өмнө тариад тэгээд одоо энд бол ямар ч үс нэг 100 гаруй сая төгрөг шингэсэн байгаа. Усалсан, зэсэрлэгт ажилуулсан, мод худалдаж авсан гэд. Эрдэнэ санд чинь энэ нэлээ урагшаа тийм ээ газар нутгийн байршлын хувьд бол Төв аймгийн шүдлэн говь билээ. Одоо тий говьрхоо юм газар. Ийм газарт ийм шилмэс дургамал бас тариад ургаж болж байна тийм ээ. А энийг бол одоо судалсан. Судлаад хөөхд одоо юм энэ уншаад жор нормын тохируулаад жишээ нь тэнд нэг гацуур гинт хөвчилсэн байхгүй юу? Тэгэхэд тэрнийг уншдээ нойр хоол хүн яаж байгаа юм шиг харагдана. Хүн совилж байгаа юм шиг. Шүнж үзээд л шингэн хийгээд л эм хийгээд л ингээл мод гэдэг чинь амьтээ. Бидний энэ оршин байгаа хүн төрөлхтний оршихуун үндсүүлсэн байгаль бол амьд юм байхгүй юу? 2-3 жилийн цаатахыг харах хүн бол хоолоо сайн бэлдэг. 20-30 жилийн цаатахыг харж байгаа хүн бол эрдэмнөм сайн суур. 2-300 жилийн цаатахыг харж байгаа хүн бол мод тарэх гэсэн үг байдаг байхгүй юу? Тэрнийг бодож би энэ модыг тарьсан юм. Улаанбаатар хоттой хатуу хүчилтэй замаар холбогдсон Баруун Таван аймгийн уулзвар усад орших Эрдэнэ сандчууд мал аж ахуйд төшгөлсөн үйлдвэрлэл явуулах, малын түүхийд бүтээгдэхүүнийг олон улсын стандартад нийцсэн байдлаар бэлтгэн нийлүүлэх ихээхэн боломж байгаа талаар уулзсан хүмүүс ярьж байлаа. Нэг малаас авах ашиг шимт байдлыг сайжруулах, жижиг дунд болон нийтийн хэрэгцээнд зориулсан үйлдвэр байгуулан зөвхөн сумынхаа гэлтгүй, зэрэгэлдээ сумдынхаа ажилгүй иргэдийг ажлын байраар хангах боломжууд ч харагдаж байна. За ингээд би Эрдэнэ санд сумд ажиллаад гарах замдаа засаг дарга маш их даргатай тарлаа. Дарга сайн явж байна уу? Сайн явцгааж байна уу? Сайн байна. За хаа хүрээ дээр үү? Аа, Төв аймагт алганы ажиллаар явж байгаад эргээд өнөөдөрт нэг өдөр ажиллаар яваад эргэж ирж байна. За сумд бид нэр ажиллаа, малчт хүмүүстэй уулзлаа, иргэдтэй уулзлаа, тэгээд нэлээд олон асуудлууд байгаа юм байна. Та бас энэ сумынхаа иргэдийн санал хүсэлт асуудлуудын талаар бид нар тавьж мэдээлэхгүй юу? За энэ жилийн хувьд л отор нүдлэхтэй бас малчтын хувьд хаврын чангалж байна. Сумын төв суурьшлийн хувьд бол бас ажилгүйдлэх байна. Энэ нь болохоор одоо суманд болохоор үйлдвэрүүлчлэгээ багтай. Ирээдүйд бас энд энэ готын төвлөрлийг сум руу татах энэ үйлдвэрүүдийг одоо энэ сумдуудыг зохион байгуулалттайгаар одоо өндөр ширээд тэхэд махны үйлдвэр багт манай тижээл үйлдвэр нь ч байдаг юм. Иймэрхүү маягтай бие биенийг дарахгүй цаг цайлийнх нь нээлттэй ийм үйлдвэрүүдийг бий болох мөн энэ сумын төвийн хөгжилд үнтэй нэмэр оруулах юм бол энэ шин сүржлийн бус болон лааруудлуу цэвэр өхөр усыг шийдэд өгөх юм бол нойлтын шийдэд өгөх юм бол сумын өнгө үзэмж хүмүүс бол одоо сайхан байшин цансаг байшингууд яд тав тухын нэмгтгэлөө гэж боддог юм. Энэ өнгөрчүү ажиллах үедээ бол бас энэ иргэдийн аюулгүй байдал энийг хангахын тулд бид өөрөөр хэлбэл энэ гэрэлтүүлгийг эхлээ шийдэх хэрэгтэй байна. Сумын төвөнд энэ үдээ гэрэлтүүлгийг шийдцээ одоо бол энэ цэвэр өхөр усыг шийдчих юм бол бас иргэдийн тав тухтай байдал бол бүр бат болох юм байна. Тэгээд дээр нь энэ үйлдвэрүүлчлэгийг нэмэх юм бол энэ готын төвлөрөл орлого талдаа орлого нь нэмэгдээд энэ гот төвлөрөх энэ эрүүл агаарт хүүхдүүд нь айж дурж эрүүл орчинд амьдрах Монгол ах утга хамгийн ойрхон байх болов уу гэж бодож явж байгаа юм аа. За Эрдэнэ санд цомд ер нь аялал жуулчлалын салбар хэр өгдсөн байт юм бэ? За өстой манад аялал жуулчлалын салбар бол өстой хамгийн нойл. Энэ одоо бас байхгүй. Энэ дэр л би аялал жуулчлалын бас хэд хэдэн газруудыг л иргэдийн хурлтайгаа ярилцаж шийдсэн байдаг. Аялал жуулчлалын компаниудыг л бас санал болгосон. Энэ жилийн хувьд л бас энэ дахлын улмаас бол одоохондоо аялал жуулчлал улсын хэмжээнд тийг болцсон байна. Ирээдүйд л энэ манай нутгад өөрөө түүхтэй ийм нутг энэ аялал жуулчлалаар бас томоохон хэмжээний орлого сумын төсөвийг бүрдүүлж болох ийм гарцл харагддаг юм аа.
За баярлалаа. За би өнөөдөр Эрдэнэ Сант цомд нэг өдөр ажиллалаа. Одоо орой 21 цаг болж байна. За өнөөдөр Эрдэнэ Сант цумын нутагт малчтай уулзлаа. Тарайлчдын төлөөлөлтөд уулзлаа. Хуваарь хөдлөмөр эрхлэгчтэй уулзлаа. За мөн малын одоо эмлэг эмийн сан эрхэлдэг хүмүүстэй уулзлаа, иргэдтэй уулзлаа. За мөн энэ сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга шарж омц даргатай бас уулзлаа. За Эрдэнэ Сант цумд нэлээд олон одоо асуудлууд байдгийн байна. Тэгэд энэ асуудал шийдээд шийдэгдээд явж байгаа асуудалч байна. Бас шийдлээ хүлээж байгаач асуудлууд нэлээдгүй байна. Малчтай уулзж яхад бэлчээрийн талхлалт, бэлчээрийн доройтлын асуудлыг маш их олон хүн ярьж байна. Энэ жил Өвөр Хангай аймаг, Төв аймгийн Уртлын сумдаас нүүж ирсэн отор нүүдлийн одоо улсууд ихтэй нэлээд одоо тийм хүндхэн хаврулж байна. Малын жилб бас тийм сайн биш байна. За энэ одоо асуудлуудын хажуугаар ноолуурын үнэ гэдэг нэг асуудал малчтад маш том асуудал болж байна. Төр засгийн зүгээс зохицуулт хийнэ гэж өндөр үнэ амлаж 1 кг-ыг нь 100 сая төгрөгөөс доошгүй үнэтэй байлгана гэсэн энэ амлалт яг үнэндээ газар дээрээ биелэгдэхгүй өнөөдөр ноолуурын үнэ 50 сая төгрөг буюу төрийн амлснаас нэг дахин бага үнэтэй байна. Малчт маань жилдээ хоёр удаа том орлого олдог. Нэг нь хаврын ноолуурн дээр, нөгөөх нь намар одоо маха борлуулж орлого олдог. Тэгэхээр энэ хүмүүс энэ хугацаанд тохируулж банкны зээл, хүүхдийн сургалтын төлбөр гээд асуудлуудаа шийдээд явдаг. Энэ асуудлууд нь өнөөдөр шийдэгдэхгүй ийм өрийн асуудлуудын цовраа үүссэн байна. За газар тариалангийнхан бол бас хаврын ажилдаа бэлтгээд техник тоног төхөөрөмжөө бэлтгээд эхэлсэн байна. Хор зацж байна, охтооны хор зацж байна. За чигний хаалтаа бас ихээр бэлтгэж байгаа юм байна. За тэгээд мөн одоо үрийн будаага авах гээд ажил хэд бужигнж байна. Сумын иргэдийн тухайд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаын ярьж байгаагаар бол мал аж ахуй дээр тулгуурлал цаашдаа хөгжнөө гэсэн ийм одоо төлөвлөгөөтэй. За мөн үүнийхээ хажуугаар бас 20 гаруй мянган талбайдаа улаан буудаа, за мөн одоо ногоон тижэл тарьж цаашдаа мал аж ахуйтай газар тариалангаа хоршин одоо хөгжих талаар бас ярьж байна. За мал эмнэлгийн хувьд бол мэдээж эм тарианы хангамж зарим нэр төрөлдөр бол дутуу байгаа нь харагдаж байна. Малын одоо мал эмнэлэг ажиллаулж байгаа хүмүүсийн нас нэлээд өндөр болсон, тэтгэврэлөө нэлээд төгсөн ийм одоо хүмүүс олноор ажилдгаа гэж ингэж ярьж байна. За мөн энэ сумын иргэд суманда тижээлийн үйлдвэртэй болмоор байна. Махны үйлдвэртэй болмоор байна гэж ярьж байна. Малчтын одоо бүтээж бий болгож байгаа хөдөө аж ахуйн гаралтай түүхийн бүтээгдэхүүн нэг борлуулах, өндөр үнээр зарах, тэдний орлогыг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага үүсэн гарчээ. Тэгэхээр төр засаг бодлого малчд руугаа иргэд рүүгээ хандуулахдаа яг одоо зөв онсон оновчтой шийдлүүдийг гаргаж өг зайлшгүй шаардлага өнөөдөр үүсчээ. За эцсийн дүгүн чилхэд Эрдэнэ Сант цумын хувьд Улаанбаатар хоттой хатуу уучлалтай замаар холбогдсон баруун аймгийн одоо бүх машин техникүүд дамжиж гардаг ийм одоо дамжлаг сум байна. За тэгэхээр хүмүүс маань дэлгүүр, гуанз ажилуулах, өөр шин төрлийн бизнес эрхэлж орлогоо нэмэгдүүлэх ийм боломжтой байна. За малчтын маань хувьд ч гэсэн хөдөө аж ахуйн гаралтай түүхийн бүтээгдэхүүнээ борлуулад мал аж ахуйгаа эрхлээд ахиу орлого олох боломжууд олон байна. Ахиу орлого олсноор тэдний амьдралын чанар нь дээшлэх юм аа. Бүгдээрээ нийлж орлогоо нэмэгдүүлж амьдралынхаа чанарыг дээшлүүлцгээе. За ингээд түр баяртай дараагийн суманд уулзцгаая. Төв аймгийнхаа хамгийн баруун уртлын сум Эрдэнэ Сант сумд хүрэлцэн ирлээ. Ноолор нүүн маш мага байна. Сүүлдээ ингээд 50 мянга боллоо шүү дээ. 7-8 жил харуулж байгаа л аваачаа төхөр нэг сая 3-400 мянга болж байгаа. Эрдэнэ Сант сум бол мал аж ахуйг голсон, хөгжүүлсэн. Орой 21 цаг болж байна.